Desiree Minko камертаага габоныг тойрон аялаж улс орныхоо байгалийнгаа үзэсгэлэн ардрыгдийн амьдралыг гэрэл зургаар өгүүлдэг. Гэрэл зураг түүний хобби байсан бол өдгөө ажиллана лжээ. Харин одоо тэр гэрэл зургийн талаарх өөрийн мэдлэг ур чадвараа өнчин ядуу эмзэг бүлгийн хүүхэд залуустай хуваалцаж тэдний авьяасыг нэхэр ажиллаж байна. Тэр эдгээр залуусыг гэрэл зургаар дамжуулан урамшуулж амьдралын ихтгэл найдвар бэлэглэж магадгүй ирээдүйд чадварлаг гэрэл зурагчин болох нь туслахаар оролдож байгаа юм. Габон улсын нийслэл Либервилл хотын захад байх Мондеод байгаа эдгээр залуус хит хитэн зүйлсээрээ ижил төстэй. Тухайлбал тэдний олонх нь өнчин бас бүгдээрээ гэрэл зурагт сонирхолтой юм. Эдгээр залуусын олонх нь гэрэл зураг сонирхдгоо. Гэрэл зургийн үндсэн онол зураг авах аргачлалыг би тэдэн зааж байгаа. Тэд амжилттай сурч сайн зураг авч чаддаг болчихвол миний гэрэл зургийн агентлагт ажиллах боломж бас бий. Ванесса эцэг эхээ насорсны дараа сургуулиа орхиж ажил хийх болсон. Харин одоо тэр хүсэл мөрөөдлөө олж гэрэл зурагчин болохоор суралцаж байгаа юм. Гэрэл зурагчин болоо бусад мэрэгчлүүдтэй адилхан л мэрэгчл би олон улсын гэрэл зурагчин болохыг мөрөөддөг. Тэр мөрөөдөлтөд хурц амжилт олохын тулд сайн суралцах хэрэгтэй гэдгийг би сайн ойлгож байгаа. Сюртис 14 насндаа өнчөрч өөрөөсөө гадна 2 дүүгээ өсгөх үүргийг хүлээсэн. Тэр цагаас хойш тэрээр Либервилл хотын захад жижиг байшинд амьдарч альтаарсан ажиллаа хийж дүүнараа тэжээж байгаа юм. Харин тэрээр Дисрютэй танилцаад өмнө тавих зорилго хүсэл мөрөөдөлтэй болсон байна. Үнийг хэлэхэд би Дисрютэй шиг эсвэл түүнээс ч илүү сайн мэрэгжлийн гэрэл зурагч болмоор байна. Тэгвэл гэр бүлийн маань амьдрал илүү баталгаа тоолж ядуурлаас гарч чадна гэж бодож байна. Габон улсын залуусын 30% нь ажилгүй. Тэгвэл Дисрэ өөрийн гэрэл зургийн агентлаг нээснээс хойш өнөө хүртэл 10 гаруй залуусыг ажлын байраар хангаад байгаа юм. Залуус тэр тундаа өнчин эмзэг давхаргын залуусыг сургаж ажлын байраар хангахдаа тэрээр төр засгаас ямар нэгэн дэмжлэг туслалцаа хүсдэггүй. Либервилл хотын өнчин хүүхдүүдэд жилийн турш тэрээр гэрэл зургийн хичээл зааж, амжилттай суралцсан авьяаслаг хөдөлмөрч залуус Дисрэгийн агентлагт ажиллаж, мэрэгжлийн гэрэл зурагчин болох замд хөл тавих юм. Giving a few of